Би 6 аяхан. Комп хоёлаа рог авах юм уу? Би флаш дээр очлоо. Би 3 флаш дээр. Watch out. Ок ок. Натр ирч дээ. Ойртод нь 2 үнтэй ламп байна. Нэг нь зогсчихсан шүү. Нэг нь үлдсэн шүү. Нэг нь үлдсэн. Над налууд ирч чам. Би ойтол нь гараад тань үрцээ. Яг хани марк ганц марк. Чи үлдээсээ. Дээр нэг байна. Үлдээ байх шаар үү. Найс. Нэг нь улаа. Нөгөөх нь. Бид би баран фланклаа тээ. Би зүүн фланклаа. Митлас ийм үзэг гитл гитл гитл. Оо цаанаа тулцсан байна энэ хэд нөө. Ийл авсан. Watch out. Үч байгаад тоо. Гур цаанаа улаан нэг. Дамбоны хард байна үлдээ. Дамбоны хард байна. Дээд хүнсэн шүү. Дээд мэдчихв. Тэгэл гоо шүү. Нэг нок дамбоны яд. Найс, яа, найс. Одоо ганц шүү. Цаана өөр скот шүү. Цаана өөр скот шүү нэд. Цаана өөр скот шүү. Донк, дон. Хоёрыг нь гусаал ажил. Ой, намаа араас буцчихсан. Тэгээ шаг бодвол. Уулын налууд дэр байна. Watch out. На дэр ч юм гараад ирч магадгүй шүү. Дэр ч юм гараад ирч. Уулын доор. Джон татах юм уу? Гайгүй юу? Таад. Аа. Тэгэхгүй гайгүй л шүү. Окоо шуулч юу? Тэр надад ч дуусах шүү. Би китгүй байна. Дүүт хичгээ санат. Бэт бэт. Энэ хойд дуусах битүү юм байгаа шүү. Энд сонгоо. Өөрхөн тулцсан үе. Нэг тулцроог. Наатал өө. Наяан дэ. Бэтэр одоо яцгаар. Одоо инфо байна уу? Урд уулан дээрээ. Тэндээ. Watch out. Чоо итэр бүр китгүү шүү дээ. Эдгээр татаад шүү дээ. Тийшээ нэг нь орчлоо. Чадах уу хөөс. Оо дэлбэрлээ тэр машин. Вэр зонго мэт дээ. Вэр ати, вэр ати юу? Вэр зонго мэт. Вэр зонгоо шүү дээ үгүйсээ. Вэр хашаа авчи. Гарч ийн энэд. Тэ ойлгоно, ойлгоно шүү. Вэр чи ойлгох ч шүү. Хаа. Хойноос бодоод нь. Тэ караар, караар. Бид авахгүй мөн үү? Бид нэг ил хөнгөөч нэв. Оо болоо 2 цаг бийтээ. Энэ хатны ард 2 цаг бийтээ шүү. Урдуур машин ба. Яанзэ. Тумаа шүү. Та яа чи энэ уулгаа тулах юм байна да. Энэ кемп үгүй юм да. Тийм, рого хараарай. Би ч аа түү харахгүй. Аптал надад л хасвар. Үгүй шүү. Гой гой гой. Энд чинь дээ. Оп оп оп. Яс яах вэ? Тэр над руу чинь тулах юм байна өөр аа. Наач би ара энэс мэдчихсэн амар ил шүү. Эхлээд на кампруч ормор ээ. Хүнтэй гэдэг бас тээ. Танд кам. Энэ бүрд рүү дээвэр нөө. Зонтой зэрэгцээ баг мөрөгчүүл яат юм. Кам талаас кам чинь бас гар. Араас нь харч нэг нокмок жоод. Watch out. Энд чи. Би аваад авсан.
Hat noch hat. Янзе. Hat noch. Дахиад хүн рүү гүй шүү, хад руу. За за хаяа өөртөө юм хий ёо. Кемпа, кемпаа ороод кемпаас дэшлээ. Оо хад руу уу болоо гүй шүү. Ёо, амжиха боллоо шүү. Ээ, за тийм ээ. Шуура. Би сонгоолцсон шүү, 11 гэж жоохтой. Одоо гарнаа. Одоо гарч машинаас уурч ин. Бод одоо чиг урд нь ашиг машинтаас ашиг чи буудах байр байх. Одоо яг урд руу хөсч чинь. Буудах уу? Буудах. Тосон. Оо, хаатай юм шүү. Уулгаад. Уулнаас аир бод шүү. Зонтой өнөгөрөө. Зонтой. Би шам авлаа ой. Репо тавхас юм тийм. Смоктер. Уу цаанаас бодчих. Роктер гайгүй юу? Эйгүй. Энэгээр ковер ич барих юм. Дискот газ мацг болж. Барьчих шүү рогийг. Тэгээ смок واخгүй юу? Бен хаа шидгэ? Эндээ шидлээ. Дээр үлж яах вэ? Энэ зүйл байгаа юм чи. Смок уу? Мэдгүй би ухцсан. Смок нэг л шиг болгоо. Би 5 смок толцсон байна. Үй шаг үстэй дүү. Тэм ш дүү. Наа чи нэг соол болоод байгаа даа. Ухчих юм уу? Гүд крит ш. Соол нэг харагдаад шүү. Гүд крит ш. Я тэр зүт критон. Тэ. Дэрс хоч ирж ийн мараг. Гай цаалах юм да. Унаад хүч унаад. Алах уу. Капчаа хүч. О янзе. Найс. Дүт зэрэгс сум онуудаа орой. Доор юм биш үү? Бэс үү? Бэс. Нок. Татараа. Дахиад байгаа шүү. Доор юм баа шүү. Би таарахгүй шүү. Дотроо ч юм боо. Китаун. Надад очиод ухаа. Би очиод хантаас мантаа завнаа бас. Хөө миний зэрэг зэрэг дуусчихсан. Яг хэрэгтэй байх. Яг энэ баруун смок юм баа шүү. Доотли. Найс. Оо яаж штэ. Нокслайтсан. Амир. Үй, тантаа ч вэ нү? Уртаасан 3-таа тантаа. Ави. Найс, хат энэ үй. Ямар арах юм? Get in the car. Смоклий бит. Баруун доор тоглох юм шүү. Тэгээ. Смок ашиглаарай. Би смоксоо. Хана бэлцээ. Нэг нь огцсон шүү. Нэг нь урд нэг хүн байгаа. Яг тадны чинь цаагур хүн байна да. Баруун доор нэг чинь үү. Нэг нэг алдсан үү. Нэг үү. Хамгийн нэг алдсан юм уу? Ко. Үгүй ээ. Тэр модтой арт нэг хүн байна баруун доор. Тонтон ч таа. Нэг нүдэн дараа смок боллоо шүү. Тий, чи юм баа шүү. Нок оо, тост. Оо, найс. Найс. Чич. Токи ке. Хитэн гилтэй чикен бэ ой. Би бол ганц. Чи ко би л хоёрхон гилтэй. Би л 7. Оо, амар шүү. Үрчээ найм шүү.